өглөөний залбирлаар сайхан. Бид нар хамтдаа залбирчсэн чинь Давидын зүрх сэтгэлийг яахгүй юу? Тэгсэн чинь Давид уг нь хаан хүн тий. Тэгээ би яг Давид хоёр ингээ харьцуулагдчихсан надад маш тод харагдсан л да. Тэгээ Давид хаан хүн хэрнээ эзний өмнө эрэхтэй эхлээд эзний зүрх сэтгэлийг хайж эзний нүрийг хайж тий эзэнд талархал өгч байгаа гэж байгаа юм. Тэгсэн чинь би юу гэсэн чи нөгөө залбирал дотор чи боо залбирал ачаа. Би одоо хаа юм? Би нөгөө яг тэр өглөө юу залбирсан гэхээр устрын талбар, эдийн засгийн талбаруудын төлөө их залбирсан. Тэгээ бас ингээл тэгээ залбирлынхаа сэдвийг харсан чи улс их орныхоо өөрчлөлтүүдийн төлөө зүгээр шүү дээ. Түмэн залбирал. Тэгээл энэ ард иргэдийн амьдралын төлөөх зүгээр шүү дээ. Бүүн залбирал. Сүм чуулганы төлөө бүүн залбирал. Тэгэл авчралста эхнээс нь ахуулалста залбирч өгч байгаа юм аа нөгөө тийгээс хаа юм шиг би тэгээд болж байгаа юм яг тэр үед ойлголоо нэр иш дүрийн төлөө утгах гэдэг утга нь энэ юм байх гэж тэгсэн чинь би яасан гэсэн чинь ерөөсөө бурхны өмнө ирчээд ерөөсөө тэр өдөр чинь бид нар нөгөө мөнгөний төгрөгийн ханшийг ус амар амар залбирлоо хийчих юм чинь нөгөө өстө тэр ус дүр мус дүр тэгсэн чинь тэгэл гэнт гана ихтэй зүрсэгсэн. Тэгэл дараа нь хөвгтлээ ойлаад гимшээд эзэн минь бурхны нүур царай гахгүй. Эхлээд ерөөс хамаг юм хийлгэхэд нэ ерөөс бүх энэ ус орныг өгчүүлээд ард түмний амарч юм аа. Уг нь яг эзний үгийн дагуу хийгээд байгаа байхгүй. Бүр ичлэл мичлэл бариадстаа амар залбирууда. Тэгээд их ус орно эзний нэрээр өрөөлгөө. Тэгээд ард түмний амарч юмэр амдруулаад энэ юусыг хаачилч болгоно эсвэл өсгөж өгчүүлээд үнэхээр сүнслэг том цоглон болгоч юм аа. Ерэн залбирлаа. Тэгсэн чинь нөгөө бурхны нүур царай хайж байгаа нь хаана юм бэ? Тэгээ Давидыг гэсэн чинь Давидыг яг тэр үед харсангүй. Давид хаан хүн гэрнэ. Надаас илүү хэрэгцээ авах шүү дээ Давид чинь. Хөөх Соломоныг та нар санаж байгаа аавынхаа дараа хаан болонгуудаа бурхан минь энэ олон ард түмнийг би яаж өдөртнө гэдэг. Яг аюу хөөрхөв. Эзний өмнөрөө эзэнд хэлж байгаа шүү. Алт мөнгө янз бүрийн яг зүрхээ хэлж байгаа. Тэр их шиг л ерөөсөө намайг хаан болгоод тавьчихсан юм шиг би ерөөсөө санаа зовж байгаа гэж хэлтэгэн. Тэгэд тэн дундаас Давидын зүрх сэтгэлийг харсан. Давид ус үндэсний хаан дайн тулаанд явдаг хүн гэрнээ өөрийнхөө ялалтын төлөө ус үндэснийхээ төлөө залбирах залбиралаас илүүгээр эхлээд бурхны зүрх сэтгэлийг хайж байгаа. Бурхны нүрийг хайж байгаа залбирал байгаа юм байна. Тэм учраас бурхан аяанда өндөрт өөрөө өргөмжлөгдөх үедээ Дуудлын 22 дээр хэлж байгаа тийм. Израилийн багтаал донд сентид залрагчаа гэж байна. Бурхан хаан сентидээ өөрөө залрсан байхад бид нар залбирсан залбираагүй хаан өдөртөө эхлэх учраас бид доорох тийм ус үндэстэн эдийн засаг улс төрийн бүх асуудал аяндаа шийдэгдэн. Бид нар түүний сентид нь өндөрт нь өргөмжлөх нь аягүй чухал аахгүй. Тэгэл яг тийм нөгөө бидний нэг муу зуршил болсон. 1 2 3 дугаар багтанд болжсэнээр залбирлын цаг тусаа нөгөө хоёр цаг чи яах юм зургу дуусчихдээш дуусчихаал тэгэл нөгөө зэ залбирах шигсалтуудаа ингээд хэвээ эхнээс нь дотроо гаргаж ирэх гэж бишэлж байсан чи ер нь бол тэгээ трийгэ болио би яг бодсон тайвшир багийн гэж баг үүртэй хэлсэн л дээ ер нь бол дотроо зүгээр л магт нөгөө артлаас залбираач гэдэг юм байсан ч гэсэн зүгээр л магтаал үргэлжилж байгаа бол тэг дотор ингээ ариунснус урсаад дараа дараагийн магтаалаар эснийг өргөжлүүлээд өргөмжлөмөр байгаа л өргөмжлөөлээ өндөрт нь өргөмжлөөл магтаалээ түүний нүүр царайг хагаалээ тэгээ хоёр цагчин дуусвал зүгээр тэгээл дуусч байгаа ардлын таны дотор байсан зүрх сэтгэл дотор ч байгаа бүх залбирлын тэр сэдвүүдийг бурхан харж байгаа шүү бурхан өөрөө гүйцэлдүүлж өгнө аме бид нар нөгөө бурхан тихгүй юм шиг заавал бурханы нүдэн дээр ил хагаад энийг хардаал гэж хэлэхгээл яг тэгээд байгаа тийм дүр төрх гаргаж байгаа чинь энэ болохгүй энэ болохгүй гэж өрөөний навчч нүрд нь наач харуулах гад тих хэрэггүй тийм зүйл төр зүгээр давидын асарт манжаага манач нар 24 доллар дээр цаг манжаага хүмүүс зүгээр багтаал уршиж байвал зүгээр л багтцгаа яваа Давидын асар эсний Давид эснийг өргөмжилж багтаж тий тэгж яах вэ бурхан гайхамшгүйтэй ээжсэн. Үнэндээ бол Давидын залбирлыг хах юм бол өсөө тэр бид нар ус төр ярьж бид нар эдийн засаг ярьж залбирж байгаа шиг залбирлууд ховор шүү. Харин бурханыг магтаж хөндлөж байгаа залбирлууд нь илүү их байгаа шүү. Тэгээ Давидын зүрх сэтгэлтэй байцгаая. Йохан номны 4:23-ыг бүгдээр хамтдаа хараа. Йохан номны
төрвийн цагтай үншээ. Харин үнэн мөрөгчдөн сүнсээрээ үнэнээр эцэгт минь мөрөгөх цаг ирж байгаа бөгөөд одоо ирж хэл байна. Эцэг өөрт нь энэхүү мөрөгчдийг ирж байна гэдэг. За мөрөгчдөн гэдэг нь ямар утгатай билээ? Бүх зүрх сэтгэлийнхаа гүнээс өөрийн тэр бүтээгч, тэнгэр газрыг бүтээсэн тэр бүхний эцэг, бүхний эхлэл. Эцэг бол их сурвалжгүй. Хэн нэг хүн жирэмсэн болоход аав нь хэмбэ гэж бид нар боддог асуудал гэх юм байна. Эцэг нь хэмбэ. Яг л үгүй тэр эмэгтэй өөрөөсөө жирэмслэхгүй шүү дээ. Есүс Христи төрүүлсэн тэр онгон их Мария хэвлийдээ хүүхдтэй болоход сүй тавьдсан байсан тэр болзоц залуу Йосеф гэдэг хүн сүй тавиад гэрлэгчээсээ эмэгтэй жирэмсэн болоход автомат ямар ч хүн төрөлхтний түүхэнд шинжлэх ухаан ч гэсэн үүнийг дотлоо ямар ч эмэгтэй өөрөөсөө эр хүнтэй биегийн харилцаанд ороогүй байж жирэмсэн болно гэдэг бол энэ хүн төрөлхтний түүхэнд хизээч байгаагүй шинжлэх ухаанаар хизээч боломжгүй зүйл байна. Тийм учраас Йосеф гэдэг залуу хайртай эмэгтэй гэрлэхээсээ өмнө жирэмсэн болох үед түүнийг хаях гэжсэн. Яг нэг үл энэ өөр хүнтэй завхарчтай гэж бодсон. Тэгээ бид нар үүнийг ойлгохын тулд еврейчүүдийн ёс заншлыг ойлгох хэрэгтэй. Өмнө нь бол яг бидний монголчуудын улс үндэстнүүдийн ёс заншил соёл бол ийм байсан л да. 2000 жилийн өмнөх тэр еврейчүүдийн ёс заншил Библийн судар дээр та нар уншиж болно хуучин гэрээнд. Эмэгтэй хүн онгоноороо нөхөрт гарах ёстой. Хэрвээ хэн нэгэн залуу онгон эмэгтэйтэй бэлгийн харьцаанд орсон бол цаавал эхнэрээ болгож заавал. Тийм учраас улс үндэстэн маш дэд журамтай байсан. Хэрвээ хэн нэгэн залуу нэг эмэгтэйтэй гэрлээд бэлгийн харьцаанд орсон чинь нөгөө эмэгтэй нь өөр хүнтэй өмнө бэлгийн харьцаанд орцсон байсан бол тэр эмэгтэйг чулуугаар шидэж алдаг байсан. Яг л тэр эцгийн гэрийг бузулсан. Тэр бол завхаа эмэгтэй. Ингэж еврейчүүд, израильчүүд маш их цэвэр ариун улс үндэстнэр болноос юм гэдэг маш бурханлаг гэсэн. Тийм учраас өрх хүүхдүүд нь цэвэр төрдөг гэсэн. Ийм биш. Тийм учраас Есүс Христийг төрүүлсэн тэр Майр гэдэг эмэгтэй онгоноороо жирэмсэн болсон. Энэ бол иш үзүүлэгчдийн хэлсэнчлэн олон зуун жилийн өмнө. Олон зуун жилийн өмнө Есүсийг төрөхөөс 700 жилийн өмнө онгон эмэгтэй хүүхэдтэй болж хүү төрүүлнэ. Тэр бол хүн төрөлхтнийг аврахаар ирсэн аврагч байх болно гэдэг бүр тэрнэг бүр өргөцлөө 700 жилийн өмнө зөгөлцөн зөгөлөө. 700 жилийн дараа Майр гэдэг охин Йосеф гэдэг залуутай сүй тавиад гэрлэгч байгаа жирэмсэн болсон. Гэтэ жирэмсэн болохоос өмнө Йосеф Майр дээр эзний тэнгэр илч ирсэн. Гавриил ирсэн. Тэгээд чи жирэмсэн болно гэхэд Майр ярилж ир хүнтэй ойртож үзээгүй би яаж юм сэтгэх юм бэ гэсэн чинь бурхны ариун сүнс чам дээрээ тэгээ чи хүүтэй болж хүүтгүүлэн түүнийг чи Есүс гэж нэрлэрээ тэр хүн төрөлхтнийг нүглээс аврах болно гэж хэлсэн. Энээс өмнө 700 жилийн өмнө зөвлөсөн онгон бүсгүй хүүхдтэй болж хүүтгүүлэн гэсэн зөвлөлийг тэнгэрлэл санагд. Тэгээд Мария мэдчихсэн яг л үгүй олон 100 жилийн турш олон мянган жилийн турш еврейчүүд хүн төрөлхтнийг аврах тэр месая ирнэ гэдгийг иш үзүүлэгчдэр зөвөнцөн учраас тэр зөвөнлийн дагуу тэр ирэх Христ тэр месаяг хүлээж байсан та цаг үеийхгүй хүлээж байсан. Гэтэл тэр хүлээж байсан тэр месая тэр аврагч аль хэдийн тэдний уншдаг судруудад бичигдсэн тэрхүү зөгнөгдсөн тэр аврагч өөрөөр нь дамжуулж ирэхийг ирэх гэж байгааг ойлгоод тэр юмхтэй болохоос юм байна. Бурхны хүсэл биелгээ гэж хэлсэн. Гэхдээ асуудал гарсан нөгөө сүйт тавьчихсан байгаа шүү. Тэгээ еврейчүүдийн ёс заншил үерхтээ хизээч бэлгийн харьцаанд ордог. Сүйт тавьчихч бэлгийн харьцаанд ордог. Зөвхөн гэрэлчлэхэд бэлгийн харьцаанд ордог. Эхнэр нөхөр хоёр болсны дараа сүйт тавьсны дараа бэлгийн харьцаанд ордог. Тийм бүр чанга ёс суртахуу тавьсан. Гэтэл нөгөө эмэгтэй жирэмсэн болох үед Йосеф уул нь бол чулуугаар шидүүлж алуулах эрхтэй байсан л да.
энэ хүү би унтаг байх. Надтаас юу тавьчаа. Энэ жирэмсэн болчлоо гэж чулуудаж байрыг алуулах боломжтой байсан. Гэхдээ Йосеф бол маш гайхамшигтай зөв шийдвэр нэг юм байсан учраас үчийг ойлгохгүйгээр тэр эмэгтэйг гүтгэж бас ингэж болохгүй учраас зүгээр нууцарсалчих гэж бодсон. Яг тэгж явах үед Библи гэж Матайгийн дээр Йосефийг тийм бодож явах үед шүн зүүдэнд нь эзний тэмдэглэж Гавриил дахиад ирсэн. Марий дээр ирсэн тэр нэг Йосеф дээр ирээд Эвидийн хүү Йосеф бол чи Марийг эхнэрээ болохоос бүү юм. Яагаад гэвэл түүнд олтой байгаа нь ариун сүснээс юм. Зөвхөн л амгийн бүсгүй хөөхтэй болж хөтөлгөлн гэсний дагуу чиний Марийгаар тэрхүү Христ ирж байгаа юм аа гэдгийг хэлсэн учраас Йосеф ойлгосон. Яг үгүй тэр тэдний содорт нь одоо вангийн зөвнөл гэдэг шиг хөндөрлөгтний ирээдүг зөвөнцө вангийн зөвнөл гэдэг шиг еврейчүүдийн уншдаг нь одоо бидний гар дээр байгаа хоч грэйн байх юм дээр хожим Есүс Христ тэр аврагч ирэх тухай онгон эмэгтэй гэж төрөх. Тэр Израилийн Бетлехемд төрөх. Тэр хэрхэн амьдрах, хэрхэн захмаа дээр цогцлогдсон алагдах, түүнийг алагдчих байх үед захмаа цогцсон цэргүүд хадуур уцыг нь 4 хувааж, дотор уцыг нь шодож авна гэдгийг бүгдийн зөвөндсөнд 300 гаруй удаагийн зөвнөл тэдний зөвнөлийн зөнчлийн ном дээр байсан. Тэм учраас Йосеф мэдчихэв. Аа, зөвнөлийн дагуу тэр зүйл болчихж байгаа юм байна. Тэр нь сонгогдсон хос нь түүний энэ миний гэр бүл байсан юм байна гэдгийг ойлгоод ухаарт юу болоод ойлгосон. Амен. Тэгэхээр Бурхан бол бүх зүйлийн эхлэл буюу бүхний эцэг юм. Эцэг гэдэг нь их сурч гэсэн. Өнөөдөр тэнгэр газар нар сар энэ бүх ан амьдрал бий бүтээгдсэн энэ түн бодисын их сурч нь Бурхан шүү дээ. Бурхан байгаагүй бол бид байхгүй гэсэн. Тэм учраас Бурханы эцэг буюу аав гэж дүү. Амен. Тэр бүхний их сурч энэ үзэгдэх болон үл үзэгдэх ертөнцийн бий болсон оршин байгаа шалтгаан нь эцэг баг. Тэр бол бүтээгч эзэн. Бүхний эхлэл гэсэн утгаар эцэг гэдэг үгэнд хэрэгцсэн баг. Бурхныг тийм учраас эцэг минь аав минь гэж дууддаг шалтгаан дээр шүү. Хүүхдүүд аавыгаа ээжигээ биш аавыгаа аав гэж дууддаг. Ягаад гэвэл их сурулч нь аав хүн шүү. Хүүхдүүд эцгээсээ олддог. Тийм учраас эцэг буюу аав гэдгийг ээжигээ биш аавыгаа дууддаг. Түүнтэй адилхан энэ бүтээгч Тэнгэр газрын бүтээсэн тэр Бурхныг тэр Элохим гэж еврейчүүд нэрлэдэг. Бас Аав Аба гэж. Монголчууд аав гэж дууддаг. Еврейчүүд аав гэдэг үг нь бас Аба гэдэг. Аба. Тэгээд эцэг бүхний Аба буюу аав эцэг. Тэгээд Иесус хэлэхдээ үнэн бас үнсээр мөрөгчт нь сүнсээрээ үнэнээ. Ягаад сүнсээрээ вэ гэхээр бид чинь сүнстэй шүү дээ. Тэгээ Бурхан бол үл үзэгдэгч. Бурхан бол өөрөө сүнсээр оршдог. Учираас бид сүнсээрээ Бурхантай харилцдаг. Түс нүдээрээ бид Бурхныг харддаг. Бурхан бол сүнс учраас. Харин бид бол материалык. Бид бол физик ертөнцид амьдарч байгаа. Тав мэдрэхүйгээр бид нар харж, сонсож, үнэрлэж амьдарч, барьж, мэдэрч, үйлдэл. Харин Бурхан бол сүнс учраас түнд сүнсээрээ мөрөгдөг. Бидний сүнс Амен. Тэр үнэнээ гэж. Хоромч аа биш. Үнэнээр. Мөрөгөх шин. Үнэн сэтгэл, чин сэтгэл, чин зүрхнээс үнэнээр эцэгт мөрөгөх. Мөрөгөх гэдэг нь юу вэ гэхээр еврей үгийн тэр утгад үнсэ гэсэн тийм бас утга байдаг гэв юм. Олон утга байгаа. Мөрөгөх гэдэг үгэнд төр. Монголоор бол мөрөгөх гэхээр би энэ жоохон дургуул те. Ингээд мөрөхгүй байгаа маа одоо. Бохом хоосон мөрөгдөг биз дээ. Ер нь мөрөгнө гэдэг чинь одоо дургуун хүний мөрөгч болгаад байгаа биз дээ. Харин еврейнэр бол энэ мөрөгл гэдэг мөрөгөх гэдэг байна. Үнсэг гэдэг утгатай. Адилхан байдаг юм. Тэг хүн та нар боддоо ямар нэг үнсэг. Дургуун хүний үнсэг. Харин дургуун хүний мөрөгө болгочихдаг шүү дээ. Харин үнэхээр хайрсан үнний мөрөнгө хайрлаа нөхөрдүүл энэ жоохон жоохон октод чинь ингээ өсдөг үстэ тий. Эцэг гэх нь үр хүүхдүүдээ үр хүүхдүүдний эцэг гэхээр болцоод залуу сүйд бүсгүйгээ үнсдэг тийм хайраа илэрхийлэх хамгийн олоо түгээмэл зүрх сэтгэлээс тэр гадар зүйл бол үнсэг шүүд. Тэ сая эзэн энэ сургаалыг минь дэмжиэд энэ охиныг инүүгээр явуулж таарах. Тохиолдол гэж бодож байна. Бурхан тохиолдол гэж байдаг.
Бурхан бүгдийн дотор ажилтай. Бурхан бол сүнс. Энд хэний хайгуур явуулахаа мэднэ. Ялангуяа хүүхдийн сүнс Бурхан маш их тийм нэгтдэг гэдэг. Тийм учраас Есүс хэлэхдээ та нар хүүхдийг цайлган сүнстэй. Тэгжээж Бурханыг тэрдэг. Томчууд бол дандаа толгоогоор ингээл хараагаал. Үсэн болж үсэн. Бидний мэдрэгчлийн асуувал. Тэгээл жоохон итайхан мэдрэгчлээ бол уугаа гэж. Юу томчууд бол их муу санагтай болсон. Хүүхэд бол шор өрдөөсөө маш шодраг юм. Дургуун хүн дээр шод дургуун. Тэгээ хүүхдүүд айгүй мэддэг, муу хүнийг шод мэддэг. Шод хараад гойлдаг айд. Очихгүй. Харин хүүхд сайн хүнийг бол бас мэддэг. Гоо зөв өрдөнд нь хаалтчихлаа. Хүүхдийн сүнс бол маш сэргэн байдаг. Тийм учраас бид нар хүүхчийг цайлган байх бол энд байгаа ахт байсан мэрэ. Та нар хүүхчийг цайлганаар л бурханд итгэж бурхан таньдах бол бурханы үгс байгаа таньдах бол түүнийг таахчих. Тэгээ мөргөл гэдэг бол еврейгээр яг энэ утга үнсэг гэсэн. Яг зүрх сэтгэлийн харилцаа гэсэн. Зүрх сэтгэлээрээ үнсдэг үстэй. Зүрх сэтгэлээсээ тэр үнсэг гадна. Бүр хайраасаа. Тэгээд тэр бүтээгч эзэн, тэр эцэг буюу тэр бүхний эхлэл тэр эцгийг мөр эцэгт мөргөх буюу үнсэх эцгийг үнсэх гэдэг. Энэ бол өөрөөр хэлбэл бидний сүнслэг мөргөл ба штэ. Үнэн бас үнсээр яаж хийж вэ? Үнсэх гэ та нар хэлдэг. Үнэн бас үнсээр үнсэх. Энэ нь бол Христэд итгэгч бид нар Бурхантай харилцааг илэрхийлж байгаа зүйл. Хамаг хайраараа Бурханаа хүндэлнэ гэсэн. Бүх зүрх сэтгэлийнхаа гүнээс тэр үннээр тэр бүтээгч эзнээ алдаршуулан дуулж магтаж бүтээгч эзнээ тэр магтаалаар дамжуулан залбирлаар дамжуулан үнсэн гинэ. Би танд хайртай. Та миний бүтээгч. Та бол агуу. Та бүгдийн хаан шудраг зөв нэгэн гэж магтаалх мэн зүрх сэтгэлээсээ бид магтаалаар дамжуулан эсвэл өргөлөөрөө дамжуулан үнсэж байгаа. Бурхныг үнсэх мэт ийм хайрын харилцаа байхгүй. Бидний магтаал гэдэг бол төс хідэн дуу чэйжилж авчаал ингээл тий зурдууд уусах биш. Идэвхтэй хүмүүс төртлөө Христийн магтаалын дуу заахад өгөөл тэр чи аюул идэвхтэй моё хамтлагийнхан биднээс хойл болно да. Хэрвээ магтаал гэдэг зөвхөн гоё дуу хөгжмөн гэсэн бол бид нэр энэ дэлхийн Монголын хамгийн сайн алдартай хамтлаг дуучдыг тий бүтэнсээ өдрөөр болон мөнгөний төлөө дуусгалаа. Бурхантай зориулаад гоё хоолойгоор ихдээ магтаал гэдэг чинь үнсэлт болохоос ш. Зүгээр нэг дуу биш. Бид зүрх сэтгэлээсээ өр хөвгдүүдэд хайрлаад өрөөд үнсдэг, ханичлийн үнсдэг ш. Магтаал зүрх сэтгэлийн үнэн ба сүнслэг үнсэлт болохоор үнсэж байна. Тийм учраас итгэгч нар бид нэр салгын хоолоогоороо ч гэсэн хамаагүй бурхан наа дуулдаг. Гол нь зүрх сэтгэлээсээ байна. Тэр илэрхийлж байгаа, тэр магтаалаар дамжуулан, тэр залбирлаар дамжуулж илэрхийлж байгаа хайр маань чухал. Бурханд энэ нь яг үнсэлж гэдэг. Бүх хөвгдүүдээ үнсэлж үтсэн аав ээж гэнэ үү? Айгуу зөөх байх шүү. Ямар бүх хөвгдүүд чинь нэрээ таныг үнсүүл ямар вэ? Зайлаа чи гэхүү. Харин бүр ингэ бүр намайг үнсээч гэж барах гоогад байдаг. Тэр хүүхэд ирээд үсэхэд ямар гоё гэж. Тэгм учраас одоо манай энэ англиунаар манай томчууд үсэх гэдэг яах вэ? Амар үсдэг үсдэг гэж англиун үсэн гутал баярлал томчууд. Тэгээ бид бол бүтээгч эзнээ ингэж зүрхсгэлээс хөндлөн үннээр бас үсээр бүргэн хөндлөх үед юу болт гэж бүтээгч маш баярлал. Маш баярлал. Энэ бол хайрын харилц. Үнэн гоёс үсээр бүргэн. Тийм учраас 24-7 бидний залбирал гэртээ хуваараа эсийн бүлгээрээ 24-7 бол өөрөөр хэлбэл Давид хааны зүрхнээс гарсан зүйл. Давид хаан хорхочгүй байхдаа хараа. Тэр насан туршигаа жоохон хөвгт байхдаа хургаа хариулж явж байхдаа хоньны бэлчээр дээр босоо хайтгаа тоглоод бүтээгч хөндлөлт өгсөн. Маш тийм бүтээгдсэн бүтээлийнхаа хөвд бүтээгч хүн гэж магтан хөндлөж үнэн бас үсээр бүтээгч тэг талархлыг үг гэж. Үргэлж бүтээгчтэй залбирч. Тэг Давид хааны битсэн 100 гаруй
Магдалын дуу энэ Библийн дээр байна. Дуулал номон дээр. Давид 100 гаруй дуулал. Тэгэд энэ дээр бүтээгчтэй ам. Миний аврал, миний цайз, миний бомбоо, би танд хайртай. Тэр бүтээгчтэй илэрхийлсэн. Үнэн ба сүнслэг мөрөглөж гэж байна. Тэгээд зовлонтой үедээ бурхан минь би үнэхээр зовж та надад туслаач. Миний тусламж минь баясаар байгаач. Эцэгх нь намайг өргөсөн. Та намайг бити өргөөч гэдэг. Бурхан татсан. Ямар гоё зүрхсэний харилцаа байна. Тэгээд Давид таны энэ үнсэлт, энэ сүнслэг багтаал бүр бурхан бүр татагддаг гэсэн. Тэгээд Давид таа хаан болгонгоо та яасан гэж. Давид яслыг явуулсан. Өөрийнх нь нэрээр нэрлсэн. Баяхан байгаад. Тэгээд Давид хаан тулсынхаа 40 жилийн турш та нар 40 жил гэж боддог. Өдөр шөн шөн өдөр тасалхгүй. Левич Магдалынх дууч хөгжимч бүжигчдийн хуяалаад 2-2 цагаар хувас. Чи 2 цаг багт. Дараа залгуулаад дараагийн ээлж яах 2 цаг багт. Тэгээд залгуулаад дараагийн ээлж яах левич бүжигчд дуучд ороод хөгжимч эн бүтээгч хийснийг хүндэл магт. Тэгээ 40 жил энэ залбирал магтал тасрааг. Ави та бурханд зориулсан бүтээгчтэй зориулсан бүтээлийнхаа энэ агуу хайрыг үнсэлтийг бүтээгч эзэндээ өргөх энэ өргөх байгуулсан байгсан. Энийг Давидын бас гэж нэрлэдэг байна. Бүтээл ирж бүтээгчтэй бүтээгчийг үүтгэж. Аминь. Давид хааны 40 жил энэ залбирал салаа. Энэ мөрөгл, энэ хүндэтгэл салаа. Харин Давидаас хойш энэ зүйл зогсцсон, зогсцсон. Энэ хийх юм байсан. Баа. Тэгсэн чинь Давид бурхан. Би таар ишлэг харуул. Иш үзүүлэгчээрээ дамжуулаад. Би энэ Давидын урсан асрыг би байгуулах болно гэж хийцэн. Тэгээ үйлс номны 15 дугаар бүлэг дээр. Арон тавын 16 дээр. Үүний дараа би эргэж ирээд бурхан хэлж. Иш үзүүлэгчээрээ дамжуулаа бурхан. Тангарсан. Үүний дараа би эргэж ирээд Давидын нурсан насрыг босгож, балгаснуудыг нь би дахин босгож сэргээ гэж хэлсэн. 17 дээр та нар анхаарал. Эдгэрийг үлдгэч нь тунхаглаж байна. Ингэсээр бүх үндэснүүд эзнийг тэр бүтээгч эзнийг ирэн хайр. Миний нэрээр дуудагдсан бүх хайр үндэснүүд хайр. Хайр үндэснүүд еврей бос хүмүүс хэлж байгаа. Бид бол еврейчүүд биш. Бид бол монголчууд. Гэтэл Давидын нурсан насрыг босгохдоо үндэснүүд миний нэрээр дуудагдсан бүх харийнх нь бас намайг хайр гэдэг. Тэр бүтээгчийг хайр. Тэгээ Давидын асар бол яг энэ ишлэгээд бурхан тунхагсны дагуу хайр үндэсний хүмүүс бусад улс үндэснүүд Давидын асарт ирж тэр бүтээгчийг ирэн хайж түүнд хүндэтгэв. 16-ыг нь хартаа. Би Давидын нурсан насрыг дахин босгох гэсэн. Тэгээ энэ Давидын насрт юу явж гэсэн блэ? Бүтээл нь бүтээгчийг хөндлөжсэн. Тэр магтаал, хөгжим, дуу, бүжгээр дамжуулан бүтээгчийсний үнсэж байсан. Зүрхсдийн гүнээс бүтээгчтэй талархлыг өргөж. Тэгээ өнөөдөр Монгол Улаанбаатар хот Иесийн хаанчлал чуулган бид нар энэ иш үзүүлгийн дагуу болов. Амсныхаа дагуу манай чуулганд Давид ясрыг 24 болоо тасалдгүй. Өдөр шин шөн өдөр 2-2 цагаар хүмүүс ирдэлч. Тэгээ уунд та нар оролцсон. Яг бүгд энэ Библийн зөвлөлд биелэгдчихэ. Тэгээ нэхий даяар босод уус үндэснүүдэд Монгол одоо юмс. Одоо бид нэр бүтэн 1 жилийн турш 2015 оны 10 сарын 1-ээс үүрийн 4 цаг бид нар Давид ясар гэсэн. Одоо бүтэн жил өнгөрчлээ. Бид нар үнийг тасалдгүй.
Тэгээ одоо дэлхийн даяар энэ 24-д болоо 20 мянга гар байна. Дэлхийн даяар уусан гэсэн. Яг л эзний үг биелэгдчихэ. 17-ыг нь хартаа бүх уусан үндэстнүүд эзний хэрэг хайр. Давидын нурсан асрыг эзэн уусан үндэстнүүдэд зэргийж. Тэр бодо Индонез, Филиппин, Малайз, Япон гэсэн. Бусад уусан үндэстнүүд 24-д болоо биелсэн. Зарим улс үндэстнүүдэд бүр их болоо. Хятадд маш их болоо. Индонезид маш их болон лагийн исламын бүгд найрамд тулсан. Индонез. Тэгэхэд 24-д болоо одоо баг Индонезид баг 20-с илүү байна. Японд бол бидний мэдхээр 6 байсан. 24-д. Японд 6 байна. Гэтэл Монгол өнгөрсөн жил бид нар хамтдаа энийг хийсэн. Тэгээ үүнд та бид нар оролцсон чинь энэ бол эзний зөвнө хийдэж байна. 24-д болоод та нар эрэхтэй би танаар. Явхан дүрий 23-ыг үнэн бас үсэрээ тэр бүтээгч эцэгтэй мөрөж байгаа. Тэнд хөгжим тогтлого нь хөгжмөө авчигаа. Дуулалт нь тэр бүтээгчийн үн ирээд дуусараа. Дуулалтаар дамжуулан хайр илэрхийлж бүх зүрхнээсээ бүтээгчээ магтан хөндлөж тэр үнсэлт буюу хамгийн тэр дотны хайраа бүтээгчдээ илэрхийлж. Тэр бурхан энэ газар ерөөлөж байна. Өөрийг нь үнэн бас үнсээр мөрөгж байгаа мөрөгчдгийг эзэн ирж хайх гэдэг үү. Тэгээ тэр газар эзний ерөөл гэдэг байх. Амен. Юу эцэг хамтдаа хамгийн сүүлийн үгэлбэрийг бошиг эцэг. Өөрт нь ийм хүн мөрөгчдгийг ирж хайж байна. Тэгээ эсэ амжилт чуулга Монгол чуулга Улаанбаатартайгаа итгэгчдрийг харахтаа. Таныг ингээ 24-д олоод ирээ залбирахаар ирээд бурхан залбирч байгааг харахтаа. Өөрт нь яг үнэн сэтгэлээсээ тэр мөргөхийг ч үнсэх гэж би танаас тайлбарлаж байгаа тийм өөрийг нь үнсэж байгаа үнэн бас үнсгэр өөрт нь мөргөн үнсэж байгаа тэр нэг нэг эзэ хайждаг. Тэгэхээр бидний 24-д олоод ирэхдээ ирж байгаа хандлагыг бид нар жоохон бас ахаад засмаар юм. Өөрөөр хэлбэл бүүн гоёлтэй гэдэг тийм. Бид нар гэртээ ороход хүүхдүүд байна ерөнхийдөө тэгдэг шүү дээ. Аа цүгэн чи юу байв? Юу авч ирсэн юм гээд. Тэгээ бидрийг нэг таахгүй бүртлээ дандаа бидрийг цүгкрөө хардаг хүүхдүүд юм. Аа гэтэл хүүхдүүд гэрт орсон чинь юу ч авчираагүй байсан ч гэсэн дээ ирээд бидрийг маш их сандсан гэсэн. Гүүж ирээд тэмрээл нсэл гэдэг бол бүр гоё шүү дээ. Энэ хайр. Тэгээ бидрийг хэрэгтэй сүмрөө хандахтаа бурхны юм хэрэгтэй дандаа хэрэгцээ юм. Бурхныг ашиглах гэдэг юм уу яах гэдэг юм бэ? Яг ашиглаж болох л та бурхан агаа юм чи бид нар бол хэрэгцээ байна. Гэхдээ та нар бас бурхнаа хайрлаж хөндлөж байна. Ихэнхдээ нөгөө үлгэр дээр гардаг шиг бурхан нэг энэ шидийн бэрд бүх хүслийг биелүүлдэг нэг бэрд Аллаадины шид бэлдүүний бэрд яадаг өссөн бүхний бурхан таах гал ямар ч хайр байхгүй. Тэгэд бараг өөхгүй бол тэг. Явлаа шүү. Өөдөө нэг итгэжтэй гэсэн шүү дээ. Тэр Иесус итгэдэггүй байсан байх. Иесус мэдээж сүмрүү ирсэн, бурхан байдаг гэдгийг сонсоод, бурхан өгдөг залбирт хариулдаг гэдгийг сонсоод ирсэн, гуйсан. Залбирт хариулдаг бай. Тэгсэн чинь дэгжээд гэсэн. Бурхан, Иесус ээ, та одоо хариулахгүй бол би боддоос хойлоо шүү гэж хэлсэн. Ер нь тиймэрхүү хандлагаар ер нь бурхан тандах гэдэг бол үнэхээр боддог. Харин эцэг юу хайж байгаа гинүү? Үнэнээр мөргөгчдгийг хайж байгаа шүү дээ. Өөрийг нь хайрлах шүү дээ. Яг л тэр биднийг хайрсан. Тэр бидний төлөө харин ганцгүй Есүс Христийн салбай дээр өгсөн. Эхлээд бид бурхны биш, бурхан бидний хайрлаж царин ганцгүй өгсөн баг. Тийм учраас бид хайрладаг гэсэн. 24-д олоод таа бүх зүрхээрээ хандлага маш зөв тавиад ирж байгаа. Тэгээ энд 24-д олоод ирэх, ирдгүү, үйлчлдэгүү, үйлчлэх хүсэлгүй хүмүүс ээ. Эцэг энэ чуулганаас үнэн бас үнсээр өөртөө үнэхээр тэр бүх чиг цайлган сэтгэлээр ирэх тэр нэг нэг л хайдаа шүү. Тэм учраас та гимшээр 24-д олоод үйлчлэх хүсэлгүй бол үнэхээр та надад энэ өөдгөө хандлага та өөрөө л гимш. Би итгэдэг хүнд ярьж байгаа шүү. Итгэдэг хүмүүсийн цоож байгаа бол мэдээж эхлээд та бурхан ямар агуу вэ? Тэр бүтээгч эзэн байд юм бэ? Надад хайртай байд. Миний төлөө цорьын гац хүүгээ өгсөн байж тээ. Загламай дээр ямар их амжилттай зовлон эдлж миний нүглийн төлөө өгсөн бэ гэдэг ухаараа ойлгож итгээрэй. Хэрвээ та энийг ухаарвал та хайрлахаас өөр арга байхгүй. Миний төлөө амь өгс ийм агуу бурханд би үйлчлэхгүй яах юм бэ? Энэ бол миний хувьд хүнд итгэл шүү дээ. Тийм учраас би эцэгтэй үйлчлэв. Бүхний их сурулж болсон тэр эцэгтэй.
Амен.